Эрхэм мөндөд үзэгчдээ бидний зүгээс бэлэн хүргэдэг Баян наадмын нэвтрүүлэг хэшин дугаарыг үзэгч та бүхний хүртээлэхэд бэлэн болж байна. Бид өнөөдрийн дугаараа Өвөрхангай аймгийн Богд сумаас одоо бэлэн хүргэж байна. За Богд сумын иргэдийн төлөөлөгчд урал засаг даргын тамгын газар, Богд сумын арц богдын урд морин спорт баяжтай холбоо гээд олон байгууллага, хувь хүмүүс хамтарч Өвөрхангай аймгийн 2026 оны баг 3 насны бүсийн уралдааныг бас сумандаа амжилттай сайхан зохион байгуулсан юм аа. За тус уралдаан бол 2026 дугаар оны 5 дугаар сарын 10-ны өдөр одоо зохион байгуулагдсан. За уралдаанд хурдан хязгаалan шүтлэн даагны уралдаан одоо зохион байгуулагдахаар төлөвлөгдөж байлаа. За Өвөрхангай аймгийн Богд сум бол одоо хизээнээсээ хурц хурдан хөлгүүд, за эрдэм төгс уяачтаар одоо алдартай. За Богд сумын уяачид бол одоо Өвөрхангай аймагта олон одоо бас амжилтыг гаргаж, за аймаг болон улс улсын чанартай олон наадмуудад бас хайрыг төрөө хүртэж ирсэн ийм сайхан одоо бас амжилт дүүрэн уяачтай нутаг юм аа. За ингээд Өвөрхангай аймгийн Богд сумын арц богдын урд морин спорт уяачтай холбоо бол одоо үүсэн байгуулагдсан цагаас эхлэн уяачтайхаа төлөө, за уралдаанч хүүхдүүдийнхаа төлөө, за хурдан морины спортыг хөгжүүлэхэд одоо өөрсдийнхөө бүхэл зүйлийг бас зориулж ирсэн ийм одоо уяачтай холбоо юм. За энэ утгаараа одоо 2022 оны одоо Өвөрхангай аймгийн говийн бүсийн хурдан морины уралдааныг зохион байгуулж ирсэн бол за энэ жил одоо дахин одоо бас ингэж аймгийнхаа бүсийн уралдааныг зохион байгуулж байгаа нь энэ юм аа. За ингээд Өвөрхангай аймгийн Богд сумын Жалвын Гамбол тэргүүнтэй арц богд морин спорт уяачтай холбоо, аймгийн аргуур морин спорт уяачтай холбооны одоо чиглэл үүргийн дагуу одоо энэ хөө сайхан уралдаанаа зохион байгуулсан байгаа. За ингээд одоо хурдан хязгаалan шүтлэн дааг гэсэн одоо 3 насны морин уралдаа болох энэ одоо аймгийн бүсийн уралдаан, за Өвөрхангай аймгийн одоо сумдуудаас гадна за Баян онгор, Өмнөговь аймаг, Говьалтай, за Улаанбаатар хотоос одоо хурц хурдан хөлгүүд одоо ирж оролцсон нь уралдааныг улам одоо бас сонирхолтой, чанартай, чансаатай болгож байсан юм аа. За ингээд Өвөрхангай аймгийн Богд сум зохион байгуулагдсан Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн баг 3 насны хурдан морин уралдааны аль биесны нээлтийн одоо арга хэмжээ болсон байгаа. За ингээд нээлтийн арга хэмжээнд сум удгийн удирдлагууд, за аймгийн одоо уяачтай холбооны төлөөлөл, за ингээд Богд сумын арц богдын урд морин спорт уяачтай холбооны удирдлагууд гээд хурдан морин сэтгэлтэй, за энэхүү уралдааныг ивент итгэн одоо оролцож байгаа ивент итгэгчид, за ард иргэд гээд бас олон хүмүүс бас урилгаар хүрэлцэн ирж оролцсон юм аа. За ингээд эрхэм мөндөд үзэгч та бүхэн нэвтрүүлгийнхэнд Өвөрхангай аймгийн Богд сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдааны аль биесны нээлтийн арга хэмжээг хүлээн авч үзнэ. Богд суманд аймгийн говийн бүс
Бага 3 насны хурдан морьдын уралдаа өнөөдөр зохион байгуулагдаж байна. Богдсон эсрэг даргын тамгын газар Асугдын хурд уяачтай холбоотойгоо хамтарч ажлын хэсэг гарч энэхүү одоо бүсийн уралдаанаа амжилттай зохион байгуулахад нэлээд одоо бас хичээл зүтгэлтэй одоо бас оролцлоо. За мэдээж одоо хурдан морьны уралдаан гэдэг бол хэн нэгэн хүний ганц хүний юм биш, хамтын хичээл зүтгэл байдаг. Өнөөдрийн бага 3 насны хурдан морьдын уралдааныг за 1-5 дугаар байрыг нийт 15 хүн одоо бас ивент тэтгэж оролцсон. Хязаалангийн төрөг моциклоор аргуу хэр морин спорт уяачтай холбооны ерөнхийлөгч Гочогийн Гамболд шүтлэн насны төрөг моциклоор Юзерт хувьцаат компани ерөнхий захирал Үлцэн сайхны Цэндаюш за дааган насны төрөг мөн одоо моциклоор Усаг хурлын гишүүн Гамбатын гос хоёр Усаг хурлын гишүүн оюун сайхны алтан гэрэл нар одоо ивэлтгсэн мөн одоо аман хүзүү аригдсан одоо мордыг манай сумын одоо уяачид бизнес эрхлэгчид морин тайртай түмэн олон манаас ивент тэтгэж оролцлоо. Арцын зэнхэр нуруу алтан шаргал талдаа оюун бүсийнхээ уралдааныг одоо богдчууд бид бүхэн зохион байгуулж байна. Юуны өмнө энэ сайхан уралдааныг зохион байгуулахад ивент тэтгэж дэмжлэг үзүүлсэн бүх хүмүүстээ мөн богдсомынхаа арц богдын хурд морин спорт уяачдын холбоо богдсомынхаа одоо уяач нар таа бүхэндээ чин сэтгэлийн одоо талархал илэрхийлье. Зохион байгуулалтын ажил хийж байгаа Сэдрийн орлогчтой, багийн сэдрэг нартаа одоо холбогдох мэрэгчлэлтэнгүүдтэй мөн одоо бас өнөөдрийн оюун бүсийн уралдааныг зорин ирсэн Уранgai аймгийн 30 улс сумын засаг дарга их тайван дарагтаа бас чин сэтгэлийн талархал илэрхийлээд Уранgai аймгийн богдсон зохион байгуулагдаж буй хаврын бүсийн бага 3 насны уралдаан албан ёсоор нээснийг дуулгахад таатай байна. Төрийн даншиг надамдаа арг боллаасаа дүүдвшиг хурдан ажнаа түнний мантай хүлийг минути алтан ширээгийн унгамсоо дундавсоо дүрсэн ёо автар таяачи дэрийн аргасаа ажнаа хурдан атрган минути Шаргат явсан доо шагаш төрсөн азраг минь шандас төрсөн давханда шантар чөцөг гүтлэг доо атын сэрэг онгон атундон давсо төрсөн ёо атын тоячирэр гарсан Ажна хурдан атраг минути
Зөвхөн богдын барааны Зорхон уяатай сумузэд Зөвхөн өрсөлт ховдны Зодын шүлгэн Арцын цэнхрэн рууне Адастан дүнарта Аргворшин тододод Амтч тоссон боддод За арц бүгдийн урд мөрийн спорт баяртай холбоо Өөр ханга аймгийн Богц зүүн хэсэг дараагийн тамгын газар гээд нэлээ олон байгууллагуудаа хамтран хавж. За төхөөрөмшний араар оруулсаа шимтэг уралдаан болно доо. За төхөөрөмжуулаа 20 жилөө. За энэхүү эрхэм үзүүлэгчтэй Өөр ханга аймгийн Богц зүүн хэсэг дараагийн тамгын газар Богц зүүн бүгдийн урд мөрийн спорт баяртай холбоо зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан хязгаар насны мөр дээр ирэхэд за наатлаас хоёр энэ Өөр ханга аймгийн Богц зүүн аймгийн газар яаж Савсрынгийн бүрэн төрчин одоо хурдан зээр дээр одоо хоёр дээр одоо гарч ирсэн харагдаж байна. За нааталтай Өөр ханга аймгийн хайрхан дудаансан байж Дулам дөржин тогтхон одоо хурдан халиу өрөө одоо өнгөн дээр одоо гарч ирсэн байна. Хурдан хязгаар насны мөр дурдааны хөтлөөд одоо гарлаа. Цаатлын өрөөнүүд одоо нийлээж ширүүгөө хөдлөө одоо гарч ирлээ үзэгчтэй. За 03 дугаартай. За наатлаар 018 дугаартай өрөө одоо гарч ирсэн. За Өөр ханга аймгийн Богц зүүн баяр сайхны Дамдын Бадам дамдгийн одоо хурдан хадсан өрөө одоо шинэ дундуурн гарч ирсэн одоо уршилж байгаа харагдаж байна. За өнгөний өрөөнүүд also хөтөлсөн. Өөр ханга аймгийн тархсан хайрхан дудаасан баяраа Өөр ханга аймгийн музейн дараа тогтгийн халиу өрөө өнгөн дээр одоо гараад ирсэн. Цаатлаа Өөр ханга аймгийн Богц зүүн яач Тавсрынгийн бүрэг төрж одоо урд нь зээр дүр одоо гарч ирсэн ба харагдаж байна. За ард дээр нь 0330 хэд дугаартай юм уу зээр дүрээ бас одоо үзүүр дээр гараад ирсэн ба харагдаж байна. За одоо жоохон хойшлоо дарийн өрөөнүүдэд жоохон шахаж харуулчаа тэгээд одоо уршилжаа. За энэ өрөөнүүдийг ингээд одоо уршилж байгаа. За наатлаар одоо энэ уур дүрээ одоо орж ирлээ. 00 3 дугаартай уралдааны зүүнд одоо омордсон. За Өөр ханга аймгийн Богц зүүн үеаш Бацгийн ширэн цэцгийн одоо урдан буур дүрээ одоо наагур одоо уршилж байгаа харагдаж байна. За наа буур дүрээтэйгээ жоохон уршилж байгаа. Тэгээд цаатлын өрөөнүүдийг харуулад одоо уршилжээ. За 040 дугаартай урдан хээр үрээд энэ дундуурхаа одоо уршилж байна. 022 дугаартай урдаанаас Өөр ханга аймгийн Төвөс маяг Сэдвсрэнгийн анх хоёрын одоо урдан хээр үрээ тэр дундуурхан одоо нэлээд ширүүг хөлд уршилж байна. 027 дугаартай урдааны зам тумцсан Өөр ханга аймгийн Богц зүүн маяг Алтан цэцгийн Цэрэн жимдийн одоо урдан саар түрээ тэр дундуур одоо уршилж байгаа харагдаж байна. За наад зам руугаа ороод явчих юм болов. Богц зүүн яач Баярагийн Бацгийн одоо учирлуулж байгаа Бацгийн шүрэн цэцгийн одоо урдан буур дээр хамгийн наатлаар энэ дундуурхаа одоо уршилж байгаа шүү. Дундуурхаа одоо уршилж байна. Хүүхд цагаан гаргаж ирээд одоо дарцсан байгаа харагдаж байна. За араас хонгор хал зүрээ одоо орж ирсэн 14 дугаартай хонгор хал зүрээ одоо орж ирсэн. Өөр ханга аймгийн Богц зүүн баяр сайхны инхтрийн одоо хурдан хонгор хал зүрээ байна. За энэ хамгийн ар дээр одоо энэ 8 дугаартай хурдан хээр үрээ одоо Өөр ханга аймгийн Богц зүүн Бон турлын алтан гэрлийн сумын алдартай Мон турлын алтан гэрлийн одоо хурдан хээр үрээ одоо уршилж байгаа харагдаж байна. За энэ 013 дугаартай зээр түрээ юм шиг бах энэ 013 дугаартай зээр түрээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Сартай зээр төрөд энэ Өөр ханга аймгийн Богц зүүн Чимэдовгийн Яндгийн зээр төрөө мөн шиг бах. Өнгөрсөн жил Өөр ханга аймгийн нарийн тээлийн бүсийн уралдаанд одоос айрагчээс Өөр ханга аймгийн хайрхан дулаан сүмийн яж Батмөнхийн гомсронгийн учруулдаг зээр төрөө задгаа зэлтэй зээр төрөө мөн шиг байна. Цэгэр газ малгайтай тогтсон. За одоо туу урж байгаа урагштай явж байна. Түүний урал дээр 14 дугаартай хонгор хал зүрээ одоо уршиж байгаа. Өөр ханга аймгийн
богдсон байж баяр сайхны инхтрийг одоо хурдан өрөө одоо оршиж байгаа. За энэ үрээнүүдийн өнгөн дээр нойд 15 дугаартай саар дүрэ өмнө гомгийн болгон сумын уяач сумын алдартай баяр хүүгийн төмөн юм одоо хурдан саар дүрэ энэ үрээнүүдийн өнгөн дээр одоо өршиж байгаа. За энэ одоо бүр архны өрөөс одоо дахиад яваад байгаа. Одоо энэ эмэгтэй хөвд унцууд өрөө өршиж Өврангамгийн богдсон байж Сяны өлзөө оршигын одоо өлзөө сайхны одоо хурдан ухаан аль зүрэнд одоо өршиж байна. За цаал дээр нойд 12 дугаартай урдааны дунд утсан Өврангамгийн богдсон уяач Долгорын Батцангийн одоо хурдан бөөдүүрээ гэсэн энэ хоёр өрөө одоо хамт уршиж байгаа. За энд бол 3 өрөө одоо өршиж байгаа. За ард дээр нөвж байгаа хар өрөө бол Өврангамгийн богдсон байж Бачаарлын мягмар дөржин одоо хурдан хар өрөө. За наалт нь одоо уршиж байгаа буур Өврангамгийн богдсон уяач Бацгийн шүрэн засгийн одоо хурдан буур дүрэм. За энэ 3 өрөөний өнгөн дээр одоо уршиж байгаа бас нэг бөөдүүрээ уршиж байгаа. За энэ одоо 27 дугаартай юм шиг харагдаад байх юм. За энэ Өврангамгийн богдсон байж алтан цэцгийн чимэтцэн цэрэн жимдийн одоо хурдан өрөөж үзэж штэ. Сумын алдарт байж цэрэн жимдийн одоо хурдан буур дүрээ. За одоо наад өрөөнүүд авч цаал өрөөнд орчих. За одоо өрөөнүүдээ одоо цаахан харуулад оршилна. Өврангамгийн аймгийн алдартай Тагсамгийн өрөөндөр чи зэв дээр 5 дээр юм байна. За 5 дээр гараад ирсэн байна. За наалт дээр нь одоо 23 дугаартай хурдан өрөө гараад ирсэн. Дундгоймгийн сайхан уусан байж Оросогийн Наранбаатарын одоо хурдан сартай хөрөө өрөө одоо бас гараад ирсэн байгаа харагдаж байна. Сартай хөрөө өрөө 23 дугаартай урдааны дундсан. За 1 дугаартай хээр өрөө Өврангамгийн баян болсон байж Эрдэнэ чулууны бүртээ хэр гэдэг өрөө чинь бол 5 дээр 6 дээр одоо гараад ирсэн байна. За одоо жоох урагшлаад өдөөрийнхөө өрөөнүүдийг харуулъя. За наадлаар бол шарга үрээ гараад ирсэн. 21 дугаартай юм шарга үрээ гараад ирсэн байна. Харагдаж байна. Өврангамгийн 39 өлзий сагны сэддийн одоо аймгийн алдартын сүүн шарга гэдэг өрөө одоо наадлаар одоо гараад ирсэн байна. Өврангамгийн 39 аймгийн алдарт өлзий сагны сэддийн сүүн шарга гэдэг өрөө гараад ирсэн оршиж байна. Энэ 5 өрөөний ард дээр бол энэ 38 дугаартай ордон хүрээ халзан өрөө одоо оршуулаад байна. Өврангамгийн богдсон баяр сагны бадам дэмдгийн одоо ордон зээл дүрээ юм шиг байна. Энэ дөрвөн өрөө бол одоо Өврангамгийн богдсон инстаграмын тамгын газар богдсон одоо арт цогтой урд мөрийн спорт баяж толгоноос зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн говьмс урд мөрдөө урдааны хурдан хязаад насны мөрдөө урдааныг хөтлөөд одоо оршиж байгаа нэ. Халтар өрөө Өврангамгийн төвөгсөн байж Сэдвсрэнгийн өлзий төмрийн халтар өрөө мөн байна зүгштэй. Төрөө одоо яг юун дээрээс одоо гарч ирсэн. За Өврангамгийн төвөгсмийн сумын алдартай Сэдвсрэнгийн өлзий төмрийн халтар өрөө 2 дээр одоо гараад ирсэн. Савсрэнгийн мөрөвдөржин зээ дүрэм. За 22 дугаартай урдааны дундаас Өврангамгийн төвөгсм аймаг алдартай байж Сэдвсрэнгийн анх хоёрын одоо хурдан хээр үрэм. За Өврангамгийн төвөгсмийн сумын алдартай яаж Хөрөв дамбын дэвэр дөржин одоо хурдан бор өрөө гэсэн. За ингээд өнгөний 4 өрөөнд дөрөв Өврангамгийн төвөгсмийн 3 өрөөнд за гараад ирсэн ба харагдаж байна. Өврангамгийн богдсон аймаг алдарт байж Савсрэнгийн мөрөв дөржин одоо хурдан зэвэр дөрөө. За одоо аргашаа харуулъя. За ингээд одоо өзөөрийнхээ 4 өрөөг одоо бүрэн дөрөв одоо саган тав хүндээ харууллаа. За одоо арлын өрөөнүүдээ одоо харуулнаа. Өврангамгийн хайрхан дулаан сумын ариата сумын алдарт байж тогтгийн одоо хурдан халин өрөө 5 дээр одоо орж ирж байна. Өврангамгийн 39 сум байж сэддийн сүүн шарга өрөө одоо орж ирж байна. За араас 19 дугаартай урдааны дунд орсон Өврангамгийн уян сумын сайн анны урд мөрийн спорт баяж толгойн тэргүүн Томын Пүрвсэргийн зэв дээр цаатлаа нэлээд ширүү хөлдөө одоо орж ирсэн. За энэ дунд нь задгаад уушраа хаа жоохон. Задгаад дээр халзан өрөө өрдөө оршиж Өврангамгийн богдсон баяр сайхны Батам дамдгийн одоо урдан өрөө. За Бацуурын Дөлгөө сайхан гэдэг хүү одоо унцсан уршиж байна. Цаатлын задгаад дэлдээ өрөө 8 дээр одоо орж иж байгаа шүү үзэгчтэй. 7 дээр одоо орж байгаа. 8 дээр Өврангамгийн 39-ийн сумын алдарт яаж өлзий сайхны сэддийн сүүн шарга одоо оршиж байгаа. Цаатлаар Өврангамгийн тарагцсан аймгийн алдарт яаж Балчин нэмэн бом намбог үйж урдуулж байгаа. Өврангамгийн уян сумын ариат аймгийн алдарт байж Томын Пүрвсэргийн одоо урдан зээр дээр ороод ирсэн бол тэр халин өрөөлөд Өврангамгийн хайрхан дулаан сумын ариат сумын алдарт яаж Өврангамгийн мүзэн дээр дуламдэржин тогтсон одоо урдан халин өрөө байгаамаа. За ингээд ихний 8 өрөө бол одоо насралаа үзэгчтэй Өврангамгийн богдсмын Садрагын тамгын газар арт цогтой урд мөрийн спорт баяж толгойн хамгаалж байгаа Өврангамгийн 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан хязгаал насны мөрдөө уралдаан хай цаат өрөөнд чинь нэв туулаад за жоохон урагшлаатаараа 01 дугаартай уралдаан Өврангамгийн хайрхан дулаан сумын ариат сумын алдарт байж Дуламдэржин тогтхон одоо хурдан аль өрөө өнгөн дээр гарч ирлээ. Бям тогтгийн Пүрв Эрдэнэ гэдэг хүү одоо унтсан. Даваасрынгийн баяр сайхан гэдэг одоо уяач бол уяа сойлгон тааруулж үйж урдлуулж байгаа халин өрөө бол одоо өнгөн дээр гарч ирсэн. За цаатал нь одоо Өврангамгийн тарагцсан аймгийн алдарт байж Балжинамын бом намбыг үйж урдлуулж байгаа. Өврангамгийн уян сумын сайн нийгмийн урд мөрийн спорт баяж толгойн дөрвөн аймгийн алдарт яаж Томын Пүрвсэргийн одоо урдан өрөө бол одоо ороод ирсэн байгаа шүү үзэгчтэй. За цаатлаар 38 дугаартай урдан халзан өрөө одоо үзүүр дээр нэлээд ширэг хөлд орж ирсэн. Өврангамгийн богдсмын уяач баяр сайхны Батам дамдгийн одоо хурдан өрөө үзэгчтэй. Бацуурын Дөлгөө сайхан гэдэг хүү унтсам. За Даваасрынгийн баяр сайхан гэдэг уяач бол одоо уяа сойлгон тааруул одоо үйж урдуулж байгаа. За 4 дээр Өврангамгийн төвөгсмийн сумын алдарт байж Сэдвсрэнгийн өлзий төмрийн одоо алдар өрөө. За 5 дээр 17 дугаартай Өврангамгийн төвөгсмийн
Сумын алдарт Бүрэг Дамбын Дэмбэрэл дэржин одоо урд үрэ аймгийн алдарт яач Сэдвүсрэнгийн анх хоёрын одоо анх хоёр одоо уяа сойдон тааруулаад одоо уйшрлуулж байгаа бор үрэ 5 дараа гараад ирсэн. За 3 6 таар мөн одоо бас Өвөрхангай аймгийн Төвөрсөн бие юу яач Сэдвүсрэнгийн анх хоёрын өөрийнх нь одоо урдан хээр үрэ гараад ирсэн. За ингээд хээр үрэ бол одоо 6 дээр явж байгаа. За 7 дээр бол одоо энэ нөгөө цаатлаар Өвөрхангай аймгийн 30 усмын уяач хиний үрэ одоо орж байгаа. Сэддийн үрэ, Үрцгийн сайхны сэддийн одоо сүүн шаг гэдэг үрэ гараад ирсэн одоо оршиж байгаа бол за Өвөрхангай аймгийн Богд сумын аймгийн алдарт туяа Лавсранган мөрөвдөржин одоо хүрээ алц үрэ ингээд 7-8-ийн бөөрөн дээр одоо гараад ирсэн. Өвөрхангай аймгийн Богд сум Арцов Богдынхан одоо үр зохион байгуулагдаж байгаа Тэнгэр дэвтэгдэг төв шаархныхан өрөөр одоо урдж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан хязгаал насны мөрдөө уралдааны өзөрийн 5 үрээний тарлалтыг харуулж байна. 5 дээр Өвөрхангай аймгийн Төвөрсөн бие яач Үлзий дэврийн одоо хурдан халтар өрөө одоо уршиж байгаа шүү. Сэдвүсрэнгийн Үлзий хаалт дөмрийн за хөнгөн дээрээ Сэдвүсрэнгийн анх хоёрын одоо хурдан хээр өрөө одорсон Өвөрхангай аймгийн Төвөрсөн цаатлаар Өвөрхангай аймгийн Уянсум аймгийн алдарт Тоомой мөрөвсрэнгийн одоо хурдан халз үрээ за 3 дээр одоо 17 дугаар Өвөрхангай аймгийн Төвөрсөн байж Сэдэн Дамбын Дэмбэрэл дэржин бор үрээ за 4 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын алдарт туяаш Дулам дэржин тогтхын одоо хурдан халин үрээ за яваараа өнгөний хоёр үрээний хооронд өнгөтэйгөө хиймэртэй уралдаан гарлаа. Өвөрхангай аймгийн Төвөрсөн яач Сэдвүсрэнгийн анх хоёрын одоо хурдан хээр үрээ наалттай юм байгаа шүү үзэгчтэй. Цаатлаа нь Өвөрхангай аймгийн Уянсум аймгийн алдарт туяаш Тоомой мөрөвсрэнгийн зээр талц үрээ алин төрүүлэх нь гэдгийг одоо бүгдээрээ харъя. Ингээд аймгийн алдарт туяаш Сэдвүсрэнгийн анх хоёрын хээр үрээ төрүүлээ. Өвөрхангай Уянсум аймгийн алдарт туяаш Тоомой мөрөвсрэнгийн одоо хурдан зээр дээр амын үзэнд одоо хурдаллаа. За Өвөрхангай аймгийн Төвөрсөн яач Дэмбэрэл дэржин бор үрээ одоо орлоо үзэгчтэй. За Өвөрхангай аймгийн Төвөрсөн яач Үлзий дэврийн халтар үрээ одоо орлоо. Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан байж Дулмын Дулам дэржин тогтхын одоо хурдан шар үрээ одоо хурдаллаа үзэгчтэй. Халин үрээ одоо хурдаллаа. 6 дээр Өвөрхангай 39 байж Үлзий сайхны сэддийн одоо шар үрээ. За Өвөрхангай аймгийн Богд сумын аймгийн алдарт туяач Лавсранган мөрөвдөржин одоо хурдан зээр дээр одоо 8-ын бөөрөн дээр одоо хурдалчлаа. За ингээд эхний одоо 5 үрээ 6 8 үрээний хооронд үнэхээр одоо гал гарсан ганган сайхан уралдаан боллоо одоо үзэгчтэй. За арын үрээнүүд одоо орж иж байна. За аргагүй одоо хурд аймгийн бүсийн уралдаан, аралтай уралдаан гэдэг бол харуулсан ийм сайхан одоо уралдаан боллоо. За нөгөө 27 дугаарт Өвөрхангай Богдын Алтан цэгийн сэрэн чимтийн одоо саар дүр одоо орж иж байна. За 001 дугаартаа уралдааны зам одоо мордсон Баян улсын байж Эрдэнэ жилийн бүтэн хэр гэдэг үрээ одоо орж ирлээ. За өнөөдөр аймгийнхаа мөсөл сайхан нагдаж. За төвөрөгчүүд маань бас гайхалтай уралдааны гаргалаа. Хэрвээ төрүүлээ баяр үргээ. За баярлалаа. Хэрвээ сайхан төрүүллээ. Манай янаас 3 үрээ гарсан. Тэглээ сайхан болтлоо. Хэр үрнийхэн талаар. Хэрвээ энэ нөгөө Мом маслын ган зэрэг Төв аймгийн Алтан булаг сумын Мом маслын ган зэрэг байна. Тэр нөгөө үрээч халттай борооч. Энэ баг жижиг наадмуудаар нь 2 3 төрүүлсэн. Инжилээс л за тусал дэмжиг хамтардаг хүмүүс байна. морь уйдаг. Морь их ч олон хүний хөдөлмөр орж штэ. Одоо манай дүүнэр хөөхтүүд тэгээд манай ах нарын хөдөлмөр их орж байгаа. Надад нийт жил мөртөө төсөглөл чиргүй их ажилтай. Үнэхээр баяртай байна уу сайхан Богд нутгата сайхан хийж уралдлаа. Аймгийн алдарт туяаш Тоомой мөрөвсрэнгийн зээр дээр өнөөдөр говийнхаа мөслөр сайхан харигдлаа баяр хүргэе. Баярлалаа. За өрээнийхэн талаар бас ярил тэ. За миний өөрөө Дормод аймгийн Хөлбөмбөг бүрсмийн болтч гэж дүгээс авсаад байгаа маа. За тэгээд энэ Богдынхан аймгийн мөстөрж сайхан амуу зэтлээ. Сайхан хурдан маань энэ жилийн анхны ариг авч байна. За тэгээд гойж хурдлуулсан Хулжигмын бомбны дүүдээ маш их баярлалаа. Унаач баянуудаа маш их баярлалаа. Сайхан хатан болж байна. Бор үрээ өнөөдөр сайхан уралдаж харигдлаа баяр хүргэе. За баярлалаа. За өрөөнийхэн талаар тэ. Та намайг Өвөрхангай Төвөрсөн Бүрэг Дамбын Дэмбэрэл дэрж гэдэг байна. За надын өрөө бас таагнаас авахгүй хурдлсан энэ жил Богдынхан аймгийн бүст сайхан 3-аар төгсөж сайхан байна хурдан байна. Ер нь бол ноднорж их ордож байсан харигдаж байна. Таагнаас авахгүй л аймагт ороод дүүргийн 100 жилдээ харигддаг ер нь ордсон болгондоо л харигддаг дөө. Сайхан хурдан байна байгаамаа. Сэдвүсрэнгийн Үлзий төмөр гэж уяач. За энэ жил их наадам мөнгөтэй гэлж байна да. За дээд төвийн бүстэй буурал үрээгээ төрүүлж ирсэн бол өнөөдөр ингээд багур насынхаа говийн бүстэй ирж одоо бас халтар үрээгээ бас хайргдуулаа. Тий өндөр байна. Энэ Булган аймгийн сайхан сумын алдарт туяач Сэмэ гэдэг унгаад ба. Дагнаас хойш надад ирээд
орлон байрлуулж байгаа 30-гийн 100 жилд Амууд 2-гийн 5 аймгийн сумнууд нь аймгийн наадам 3-аар орсон. Тэгээд сайхан наадтлаа. Тэгээ унаач хөхтөө баярлалаа гэж хэлээ. Өвөр хангай аймгийн хайрган дулаан сумын Дулумдаржийн нутгийн халиу өрөө сайхан урлаж аймгийн хүмүүст хайрлалаа. За баярлалаа. Сайхан байна. Тэгээ энэ бүчүүрээ явах юм уу? Хэдэн аяг уран жижиг наадамд оролцсон энэ жил. Анхны уралдаанаа эхэлж байна. Сайхан эхэлж байна. За үзүүрийн уралдааныг харуул таа. Харлаа. Хэвээ сайхан болж. Үнэхээр хурдан байна. 57-8 тал хөдөлж ирсэн. Тэгж юм тийм ээ. Тий. 50 гаргаж Сайхан байна. За энэ Өвөр хангай аймгийн богд сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан хязгаал насны мөрдөө уралдаан амжилттай явагдаж өндөрлсөн байгаа. За ингээ хурдан хязгаал насны мөрдөө уралдаан төрүүлж яригдсан хязгаалангуудын цолыг дуудаж бай шагналыг баяр наадмын шагнал гардуулах хэмжээний үеэр зохион байгуулагдлаа. За ингээ хязгаал насны мөрдөө уралдаанд төрүүлсэн үрэг Өвөр хангай аймгийн аргуур мөрийн спорт баярт холбооны тэргуун Гачогийн Гамболд мотоциклээр байсан байгаа. Ингээ төрийн үрээний мотоциклыг гардуулах өгч эзэг хүнд нь баяр хүргэж байна. За амун үзэнд хурдсан үрэг Монгол улсын авраг малчин Жанцангийн бат 1,500,000 төгрөгөөр байсан. Харин 3 хурдсан үрэг Сумын алдарт байж Жанлын гөнгөө буу 1 сая төгрөгөөр. За харин 4 хурдсан үрэг Сумын алдарт байж Баярагийн Батцөх 800,000 төгрөгөөр. За харин 5 хурдсан үрэг Аймгийн алдарт байж Даваагийн Баяр сайхан 700,000 төгрөгөөр тус байж шагналыг гардуулсан байгаа. За мөн 6-аас хойш уралдсан үрээнүүдийг бас барьж бай шагнал мөнгийг солгосон. За ингээд алтан медаль өргөмжил мөнгөний шагналаар төрүүлж яригдсан үрээнүүдийг шагнаж мөнгөний шагналыг эзэн хүмүүст гардуулж цаашдынхын уралдаан наадамд бас амжилт хүссэн байгаа. Мөн бас уралдаан хүүхдүүдэд бас гарын бэлгийг гардуулсан юм аа. За ингээд мөн бас ташимдуулахад Баян ховд хариуцлагатай төвчд компани захирал Цанг ширвийн бачиргал үйл ажиллагааны зардал зориулж бас 800,000 төгрөг гардуулсан гэдгийг та бүхэндээ хэлье. За мөн аймгийн бүс 2026 наадмын шууд амжуулалтын хэвийн тэтгэгчээр Өвөр хангай аймгийн богд сумын Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга дуутын нуруу хариуцлагатай төвчд компани захирал Өв төвшин Монголд бүтээн байгуулалтын корпорацийн захирал Гамболдын Чулуунбаатар хотод ажилласан байгаа гэдгийг дахин дуулгах таатай байна. За ингээд хурдан хязгаар насны мөрд уралдаан төрүүлж яригдсан төмөнхүүдийн эзэг хүмүүст бай шагналыг гардуулах өгч баяр хүргэлээ. За өнөөдөр богд сумд маань бас аймгийн бүсийн уралдаан амжилттай зохион байгуулагдлаа. Тэгээ энэхүү сайхан уралдааныг бас энэ нутгаас сонгосон гишүүд маань бас ивент итгэж байгаа юм. Таны хувьд бас төлөөлөөд шагналыг гардуулаа явж байна. Тэгээ одоо энэ Баянаатрын хэсэгтээ болчихлоо. Өнөөдөр Өвөр хангай аймгийн богд сумд говийн бүсийн багрын насны мордын уралдаан үнэхээр амжилттай сайхан зохион байгууллаа. Энэхүү уралдааныг зохион байгуулах сэтгэл гаргаж зохион байгуулсан Өвөр хангай аймгийн иргэдийн төлөвлөлтийн Өвөр хангай аймгийн богд сумын иргэдийн төлөвлөлтийн горол Садаргын давгын газар Мөрөсбөр хойч жолооны хамт олондоо баярсан талцнаа илэрхийлье. За тэгээ бас энэхүү энэ жилээс Өвөр хангай аймгийн бүсийн уралдаануудыг Улсын хурлын гишүүн Гамбатын хос хоёр Улсын хурлын гишүүн оюун сайхны алтан гэрэл наруулаад ивент гэж оролцож байгаа. Саяхан болсон Баруун Баялаг сонгосон бүсийн уралдааныг мочулаар ивент гэдэг миний бие төлөөлөн очиж гардуулаад ирсэн. Өнөөдөр энэхүү бас төрөл нутгатаа энэхүү сайхан шагналыг гишүүдийн шагналыг гардуулаад явж байгаа бас туйлыг баяртай байна. Мөн бас өөрийнхөө хувийн хэмжээг бас энэхүү наадамд ивент гэж оролцоод явж байна. За төхөөрөмжнийгээр оруулсаа. За дагаад хөдлөн шүү 20 жилөө. За инхүү өргөмөд үзэгчтэй Өвөр хангай аймгийн богд сумын Арс богдын урд мөрийн спорт баяртай холбоо Өвөр хангай аймгийн богд сумын хэсэг даргын тамирын газар зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан шүтэн насны мөрд гараан зэрэгэд Өвөр хангай аймгийн Баянгол сумын аймгийн алдартай шовдрын Чулуугийн хүн тавжин үе шурлуулж байгаа энэ Хинтээ аймгийн бор өндөр сумын үеач хангуйгийн хастайгийн хурдан хэрүүрээ нилээ ширүүг үлдээ гарч яад хурдан шүтэн насны мөрд уралдааныг хөтлөөд өгсөн. За хэрүүрээ чи бүр цаашаа даялаад явчих юм. Наашаа огнодоо бас наатын өрөөнүүдөө явах хэрэгтэй. За хэрүүрээ чи бүр цаашаа даялаад одоо гараа явчлаа. Нэгэн удаа ширүүг үлдээ гарч ирсэн. За наатар Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сумын аймгийн Монгол улсын тодмын хөлөөж Батүлзээ хотын насан гүгөө Зулуурийн одоо зээл тал зүрээ гарч ирсэн байгаа харагдаж байна. За дундуурхан одоо нэг бор үрээ одоо гарч ирээд одоо оршиж байна. За энд одоо 100 дугаартаа хурдан халзуу үрээ одоо оршиж байгаа юм. Өвөр хангай аймгийн богд зөөж Бихбаатарын Батцуулын одоо хурдан халзуу үрээ энд одоо оршиж байна. 85 дугаартаа хурдан бор үрээ одоо энэ аргаснаас одоо оршиж байна.
Өмнөд аймгийн Булган сүмийн явж бүрөөрөг чинь дорж тэрмийн одоо урдам бор өрөө одоо энэ арханаас одоо уршилж байгаа харагдаж байна. За нэг 10-ийн бөөрөн дээр гарч ирсэн байна. За 8 ширхэг бөөрөн дээр Өвөр хангай аймгийн Богд сүмийн аймгийн алдартай Тавсрынгийн бүрэгдэрж одоо урдан алга бүрээ гарч ирсэн бол цаатлын хол өрөө бол одоо 66 дугаар урдааны томцсон Өвөр хангай аймгийн Богд сүмийн угуул Дуугтын дөрвөн компани захирал Гамбалтын Чулуунбаатарын одоо урдан хол өрөө одоо энэ 7-8-ийн бөөрөн дээр одоо гараад ирсэн ба харагдаж байна. За энэ үрээнүүдийн өнгөн дээр бол хээр үрээ одоо гараад ирсэн. За энэ хээр үрээ Дундгой аймгийн сайхаас мэж цогдорч наран гэрлийн одоо урдан хээр үрээ. Жоо хойштой. Жоох энэ хар үрээ таамж бай. Тэгээд жоох ойртойд энэ зам руугаа орчих. Тэгвэл жоох холхоноос одоо харуулад байна. За ингээд одоо энэ үрээнүүд бол үзүүрийн 2 үрээний ар дээр одоо оршилж байгаа. За энэ үрээнүүд өнгөн дээр 77 дугаар орсон Дундгой аймгийн сайхаас мэж цогдорчин наран гэрлийн одоо урдан үрээ шүүзэгчтэй. Сумын алдартай ган төмрийн үлзий хоёр одоо уяа шийдгээ тааруулж урдуулсан. За хамгийн наалт Өвөр хангай аймгийн Богд сүмийн аймгийн алдартай Тавсрынгийн бүрэгдэрж одоо урдан хээр үрээ одоо оршилж байгаа. Алга үрээ одоо оршилж байгаа. Цаатлын хол өрөө бол одоо энэ Өвөр хангай аймгийн Богд сүмийн угуул Дуугтын дөрвөн компани захирал Чулуунбаатарын одоо Гамбалтын Чулуунбаатарын одоо урдан хол үрээ юм байгаамаа. За цаатал дээр нь бас 55 дугаар урдан Өвөр хангай аймгийн Богд сүмийн уяач Цэнд чулууны лам хүүгийн одоо урдан хар үрээ одоо цаатлаар одоо гараад дөрсөн юм шиг байх юм. За 52 дугаартаа урдан хээр үрээд гарч идэ. Нодон өнгөрсөн жил одоо их хурдан байсан энэ Өвөр хангай аймгийн Богд сүмийн уяач Жигмэд давын яндгийн одоо урдан хээр үрээ гарч ирсэн байна да. Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сүмийн аймгийн алдартай Батмөхийн Гомсрон одоо уяач гэдэг нь тааруул одоо журдуулдаг. За цаатал дээр нь 59 дугаартаа зээл дөрөв гарч ирсэн Өвөр хангай аймгийн Уян сүмийн аймгийн алдартай уяач Дөрцөнгийн Мантхойн одоо урдан зээл дүрээ энэ өрөөнүүдтэй одоо хамтдаа одоо уршилж байгаамаа. За ингээд одоо энэ өрөөнүүд бол одоо сүлжирийн 3 өрөөнүүд олж байгаа. За юу вэ? Тэр 5 жилийн чулуу хөргөн одоо урдан хээр өрөө цаагуур тойроод дахиад үзүүр өрөөн дээр одоо очиж байгаа гэж байна. Аргагүй одоо урдан байгаа маа. За хитрхи одоо цаашаа гарсан. Одоо эргээд зам руу нь бол одоо оруулах гэж байна. Хээр өрөө одоо аргагүй одоо хурд үрээ Өвөр хангай аймгийн Аймгийн сүмийн аймгийн алдартай уяач 5 жилийн одоо урдан хээр өрөөг за цагтаа ямар ч байсан оруулаа. Яасан боёнтой цагтаа вэ? За цаатлын хээр өрөөг одоо ямар ч байсан наадлаар одоо яваасаар байгаа одоо сүлжирийн өрөөнд дээр одоо авчид ирж харагдаж байгаа шүү дээ шүү дээ. Энэ одоо Хинтээ аймгийн Борон дөрсөн байж ган хуйгийн хастагийн одоо урдан хээр өрөө юм байгаа юм. Аймгийн бүсийн уралдаан нэг төрүүлсэн. За энэ сая Баян онгорт очиж одоо хайр игдсэн. Аймгийн бүсийн уралдаанд одоо төрүүлсэн. За ийм одоо урдан өрөө шүү. Баян улсын аймгийн алдартай байж 5 жилийн одоо урдан хээр өрөө юм ба. Авиж бодлож байгаа. Хинтээ аймгийн Борон дөрсөн минь уяач хастагийн одоо урдан хээр өрөө юм байгаа шүү дээ шүү дээ. За Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сүмийн аймгийн алдартай байж Зэствэлжийн мөнхөр одоо уяа шойлгон тааруулж уйжруулж байгаа. Үлзий хоёрын Батгатдаг гэдэг одоо хөөнцөн Өвөр хангай аймгийн Богд сүмэн байж Төвчин сэргийн Цэмэд дөржин одоо урдан хээр өрөө Өвөр хангай аймгийн Богд сүмэн зохион байгуулагдаж байгаа. 2026 оны аймгийн бүсийн уралдааныг хөтлөөд одоо оршилж байна. За энэ хүн нэвтрүүлгийг одоо үзэгч та бүхэндээ өргөхөд Өвөр хангай аймгийн Богд сүмийн угуул Дуугтын дөрвөн компани захирал Өвөр хангай аймгийн Богд сүмийн Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга одоо Гамбалтын Чулуунбаатар одоо хамтран ажиллаж байгааг та бүхэнд бол талархал илэрхийлье. За ингээд жоо хойшилъя. Өвөр хангай аймгийн Богд сүмийн Төвчин сэргийн Цэмэд дөржиж аймгийн алдартай Төвчин сэргийн хүү Цэмэд дөржин одоо урдан хээр хөтөлсөн аймгийн алдартай Зэствэлжийн мөнгөр уяа шойлгон тааруулж байгаа. За аймгийн алдартай Төвчин сэрэг бол одоо олон хурд дуулгуудыг ус одоо уйжруулсан. Түүнийхөө Цэмэд дөржин өрөө одоо өнгөнөөр гараад ирсэн. За хоёр дээр цаашаа хантаараад ах юм аа. Баян хонгорын Баян улсын аймгийн алдартай байж Чулуунхойн 5 жил уйжруулж байгаа. Хинтээ аймгийн Борон дөрвөн сүмээс ган хуйгийн гастагийн хээр өрөө хоёр дээр шүү үзэгчтэй. За гурав дээр Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сүмийн Монгол улсын тод мандаа яж Батөрзэн отгоноос гэгүү аймгийн алдартай яж отгоноос гин зулоо өрөө орж ирсэн бол Өвөр хангай аймгийн Тарагцсан аймгийн алдартай яж Балжинэмэн бомнон богоо уйжруулж байгаа. Өвөр хангай аймгийн Уянсан аймгийн алдартай яж Дөрцөрөнгийн Мантхойрын одоо урдан халзан өрөө дөрөвдөр одоо орж ирсэн жоох хойр дээр баха. За зөөл дүрээ дөрвийн бөөрөн дээр одоо орж ирсэн да 59 дугаар урдан зовцсон мөн баха Дөрцөрөнгийн Мантхойрын хөрөв дөржиг инк орчлонгийн одоо урдан алга өрөө 6 дээр одоо орж ирсэн 12 өрөөгөө харуул шүү. За ардл дээр нь одоо энэ хээр өрөө одоо орж ирж байгаа. 52 дугаар урданаас Өвөр хангай аймгийн Богд сүмэн уяач Жигмэд дөржин яндын одоо урдан хээр өрөө. Энэ одоо өнгөрсөн жил одоо таагандаа олон наадамд харигдад төрүүлж байсан. Өвөр хангай нарийн дэлийн бүст харигдажсэн. Өвөр хангай баяр наадамд харигдад төрүүлж байсан. Ер нь одоо суралцсан болгондоо төрүүлж харигдажсэн. Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга за Өвөр хангай аймгийн Дуугтын дөрвөн компани захирал Гамбалтын Чулуунбаатарын одоо хоол өрөө орж ирж байгаа үзэгчтэй 66 дугаар урдаан зэмсэн Төрөмөнхийн Сүхаатар гэдэг одоо уяач уйдаг за Төрөмөнхийн одоо Намхай намбуу гэдэг урдаанч одоо унцсан баг харагдаж байна. Энэ хоёр бол одоо 6-7-гийн бөөрөн дээр одоо гарч ирсэн баг харагдаж байна. Дахиад хаашаа сууя. Дахиад нэг жоо хаашаа суучих. За ингээд 7-8-ийн бөөрөн дээр явж байгаа хоёр үрийг одоо манай зурлаач харуулаа. За энэ хоёр үрээдэг одоо хамтаа оршилдаа. За энэ одоо цаатлаар одоо орж иж байгаа бор өрөө бол Өмнөд аймгийн Булган сүм байж бүр өрөө чигээр дорж тэрмийн одоо урдан бор өрөө. За жоо хойшлоод одоо харуулъя шүү. За бор өрөө бол одоо энэ
85 дугаартай уралдааны зам одоо мордсон өмнө гангийн болгон сүрэж бүрөөр өвчгийн доржлэрм гээд Сумын алдрын одоо урдан бор үрээ одоо гараад ирсэн болоод түүний ард дээр 69 дугаартай юм бол удаа за энэ одоо Өвөрхөн аймгийн төрөлсөн байж гомбын сандаг дэржин одоо гоё хэрэг гэдэг үрээ байна. За одоо уршилнаа. Юу н одоо арын өрөөнүүд бол тасарсан юм байна. За ингээд тавсрангийн мөрөв дэржин одоо урдан алга үрээ 3 луу одоо орж ирсэн байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. Өвөрхөн аймгийн богцсон аймгийн алдарт байж тавсрангийн мөрөв дэржингөө энгөрчлөгийн одоо урдан хар алга үрээ. За одоо халтрын дорж бот гэдэг одоо унтсан байгаа. За хоёр дээр Өвөрхөн аймгийн тарагцмын аймгийн Өвөрхөн аймгийн хайрхан дулаан сумын Монгол улсын тодманд байж Батүрзийн хотгон насын гүв аймгийн алдарт байж Золбоёрын одоо хүрээ алц үрээ одоо оршиж байгаа. За хүрээ алц үрээ сая Баян хонгор аймгийн Баян сумын 80 жилийн хүрээнд зохион байгуулагдсан Баян сумын төвөмсөн хурдан мордын уралдаанд төрүүлчээд ирсэн хөрөөрөө шүү өнөөдөр. За номгон одоо ордод одоо төрүүлчээд одоо ирсэн. За өнгөн дээр Өвөрхөн аймгийн тарагцсан аймгийн алдарт байж Балжинмын бомнон богоо чөрлүүлж байгаа. Өвөрхөн аймгийн Уян сумын аймгийн алдарт байж аймгийн чинь Дорцрынгийн манд хоёрын одоо урдан зээл дээр гараад ирсэн уршилж байгаамаа. За ингээд Алтан гэрлийн Балжинм гэдэг одоо хүндсэн аймгийн алдарт байж за Балжинмын бомнон богоо одоо чөрлүүлж байгаа. Балжинмын бомнон богоо чөрлүүлж байгаа. Өвөрхөн аймгийн Уян сумын аймгийн алдарт яач Дорцрынгийн манд хоёрын хөрөөрэ оюун бүс төрүүлгүй яг бүгд харъя. Жог урагшаар хаа үзүргийн өрөөтэй явна шүү. Барай одоо орсон эндээс нэг 500 м одоо тавилангийн үзүрд ороод ирсэн 500 м үдсэн. За хөрөөрөө чи өнөөдөр нэг хөөрнөж байгаа байна. Өвөрхөн аймгийн Уян сумын аймгийн алдарт яач Дорцрынгийн манд хоёрын одоо урдан хөрөнгөрөө Өвөрхөн аймгийн богд сумын зохион байгуулагдж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааныг одоо хөрүүлээд одоо өнгөлөөд одоо орж ирж байна. Хүрээ халз үрээ Өвөрхөн аймгийн Уян сумын аймгийн алдарт яач Дорцрынгийн манд хоёрын одоо хүрээ халз үрээ. За сая одоо төвийн бүсэд нь одоо хүрэн халзан морин одоо аман үзэнд одоо урдсан. Ингээд хүрээ халз үрээ нь одоо усаа. За ингээд одоо өнөөдрийн баян наадам төрүүлэх нь тодорхой орж ирж байна. За яг хүрээ халз үрээд хамт орно шүү. За ингээд Өвөрхөн аймгийн богд сум зохион байгуулагдж байгаа 2026 оны Өвөрхөн аймгийн говьмс урдмарт уралдааны хурдан шүлнээс нэмэр барайнд оржгээд Өвөрхөн аймгийн Уян сумын аймгийн алдарт байж Дорцрынгийн манд хоёрын одоо хурдан хүрээ халз үрээ төрүүлэн гэж төмөө одныг одоо баясгаж байгаа торгон мөчийг одоо харж байна. За цаатлаар утгнаас энэ 102-ыг одоо урдан одоо орж ирлээ. За наадлан зөв талдаа бол хээр Өвөрхөн аймгийн богд сумын үе бүрдэржийн эгөршлингийн одоо хурдан алга үрээд орсон. Жоох уншичаарай. Надад харагдахгүй шүү. За болий. За ингээд эхний 3 өрөө одоо хол тасарсан байгаа. За дөрөв дээр орсон бор өрөө нэг туулаад одоо орж ирж байна. За дөрөв дээр орж ирэх нь цаатлаар хээр өрөө олсон. За хастагийн хээр өрөө орж ирэх үү. За хастагийн хээр өрөө цаатлаар тусан. За бор өрөө нь орчлоо. Ингээд Өвөрхөн болгон сумын Доржлэрмийн за алга бор өрөө 4 5 дээр хинтэйг борон тусан байж хастагийн хар өрөө хатар өрөө одоо орлоо. За 6 дээр нөгөө гоё хээр одоо орчлоо. 7 дээр энэ хиний өрөө одоо орчлоо шүү. Чимэд дэржин одоо хурдан хээр өрөө 7 дор одоо орчлоо. 69 дугаартай уралдааны замдор Өвөрхөн аймгийн Түгэргийн гомбын сандаг дэржин гоё хээр одоо орчих шиг боллоо. За ингээд одоо арын өрөөнүүд бөөндөө одоо орж иж байна. Үзүүштэй үнэхээр одоо галтайхан ганган одоо уралдаан боллоо шүү үзэгчтэй. За 98 дугаартай алтар өрөө орж иж байна. За түр өнгөн дээр одоо уралдаад байсан хиний өрөө одоо орж иж байна. Өвөрхөн аймгийн говийн бүстэй хүрээ халз үрээгээ сайхан төрүүлгэлээ баярлалаа. За баярлалаа. Халз өрөө сайхан оролт сайхан төрүүллээ. За хүрээ халз өрөө нэг хэлбэй. Миний халз өрөө би нэг ганхуу дүүгээс нэг улсын нэг ганхуугээс нэг ихийг авч ирсэн. Тэгээ манай одонд ирж тийдсэн өнөг. Эцэг нь болохоор маа тархтай нөгөө дорж хумгээр манай зэрэг халзаазрах. Нэр халзаазрах. За өмнө яаж урдч ирв? Миний энэ бүрч нодны 3 төрөсөн шүү даганда. За. Тэгээ баг жижиг наад. Өвөрхөн аймгийн богдсон аймгийн алдарт байж Лавсангийн бүрэг дэрж өнөөдөр нутгийнхаа дэмжээн дээр сайхан алга үрээгээ сайхан багтаалаа баяр хүргэе. За баярлалаа. Өвөрхөн аймгийн богд сумын болж байгаа аймгийн говийн бүс Багруу насны уралдаанд 2 үрээ мордуулаа хязгаал 8 артикод алга үрээ минь хамаа 103 орчихлоо. Тэгээ баяртай байна. Аймгийн алдарт байж сул хоёрын хүрээ халз үрээ өнөөдөр аймгийнхаа бүс сайхан уралдлаа баяр хүргэе. За баярлалаа. Богд сумдаа сайхан халз үрээ та ганцхан үрээтэй ирлээ. Тэгээ халз үрээ маань сайхан хамаа үзүүлээ. Баяртай байна. За алга хүрээ халз үрээ баяр. За хүрээ халз үрээ маань энэ жил шөдлөө өрөө шинээр үегдсэн байгаа юм. Тэгээд анхныхаа уралдааны Баян хонгор аймгийн Төвийн бүсийн уралдаанд тэгээд сайхан зайтай төрүүлээд энэ дээр сайхан хамаа үзүүлээ. Сайхан байна, сайхан нотгт ирлээ, сайхан ангай маань сэвэлтэй авах талаа тэгээд манай өөрийн унган өрөөгээ сайхан оролцсон даа баяртай байна. Өмнө говьоос ирж сайхан үрээ хайргдуулаа баяр хүргэе. Баярлалаа. Өрөө сайхан хайргийн дөрөөр орж баяртай байна. За өрөөнийхэн тухай яриулаа. За Дорнод аймгийн сэргэлдэл сумын аймгийн алдарт байж жаргал сайхан эквот гэж ахын өнөөр байгаа маа. Энэ жилийн 2 дахь уяа өмнөгийнхөө баруун бүст 8-аар орчоод
Тэн дээр цаахаа харагдлаа. Сайхан наадамч юм уу? Сайхан надцааж гэнэ. За хээр үрээ сая сайхан одоо харагдлаа, бүстэй харагдлаа, сэтгэлээ олохгүй тий. Сэтгэл сайхан өндөр байна. Энэ Хинтээ аймгийн борон дээр сумын арай. Хаангийн хастайгаа манай дүүгийн маань. Сая Баян онгор тавлаад зүрх. Баян онгор тавлсан тий. За энэхүү Өвөрангай аймгийн Богд цом зохион байгуулагдсан 2026 оны Өвөрангай аймгийн бүсийн уралдааны хурдан шүлэн насны морьдын уралдаанд төрүүлж яригдсан үрээнүүдийн баян шагналыг одоо ардуулах үйл ажиллагаа явагдаж байна. За ингээд төрөө үрээг Өвөрангай аймгийн Богд цомын угуул UZ Эрдэнэ хариуцлагатай авчид компани захирал нийслэлийн алдарт уяач үлцгийн сайхны Цэндэ Үйш мотоциклээр одоо байсан байгаа. За ингээд одоо бас мотоциклийг одоо гардуулан өгч баяр хүргэж байна. За амуу үзэнд одоо урдулсан үрээний баян шагналыг Баян Төхмөн урт хариуцлагатай авчид компани захирал аймгийн алдартай Бонцгийн гамбалд сая 500 мянган төгрөгөөр за харин 3 удаа урдсан үрэг төгс авцервис хариуцлагатай компани захирал даваагийн галтгүй 1 сая төгрөгөөр за харин 4 удаа урдсан үрэг Монгол Улсын авраг малчин Цяны үлзий сайхан 800 мянган төгрөгөөр харин 5 удаа урдсан үрэг аймгийн алдарт байж Тавсрангийн бүрөвдөрж 700 мянган төгрөгөөр байлж байшаагдгийг гартуулсан юм аа. За ингээд өргөмжлөл медаль мөнгөн шагнал мотоциклийг одоо гардуулан өгч эзэн хүмүүст баяр хүргэж дараагийн уралдаан наадамд амжилтын дэдийг одоо өсөй өрөөж байна. Мөн одоо 6-аас хойш одоо урдсан хүрээнүүдийг бас барьж одоо бас баян шагналыг бас гардуулсан гэдгийг хэлэхэд таатай байна. Наадам сайхан уу? Сайхан байна. За тэгэхээр өнөөдөр бас нутгийн сайхан наадмыг зохион байгуулцаад ивент итгэхэд явж байна. Тэгээд ямар насны айл ангиллын одоо ивент итгэж оролцож байна. Тэгээд баян наадмын сэтгэлээс болчихлоо тийм. Шүдлэн насны дөрв төрсэн үрээг ивент итгэлээ. Тэгээд баяр наадам сайхан шороотоос өнөөдөр гоё болж олон сайхан урдаа үлгөө цугалж оролцоо. За манай үлзий сайхан маань бас өөрөө морь үйдэг бас одоо говьд бас олон сайхан морьдаг бас ойч хурлуулдаг. Ер нь одоо бас морьдоо үйж өөрөө уяа юм уу? За би яг морь үйж байгаа энэ жил улс дүүнерт нь 2 дүүд 2 одоо өгсөн. Тий. Өөрөө яг бас нэг 3-4 жил дараал морь үйж бас хайргадуулж байсан. За нутгийн олондоо сайхан ирүүлээ. Тэгээд одоо нутгийн олон маань сайхан хураараа орж энэ ард түмэн сайхан тайван юу байх нөгөө хэд нэг сайхан амархан тайван байх тал гэж яа. Нөгөө ч малтын хүч одоо нөгөө жижил малыг ондруулаад ярьж шүү дээ. Одоо жоохон тэмэрхүү л байна. Нөгөө. Яа хоржидоо. За энэхүү их хүмүүс үзэгчтэй Өвөрангай аймгийн Богд цомын засаг даргын 5 газар Богд цомын Арс Богдын урд морин спорт баяжтай холбоос хамтран зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааны энэ 50-ачрын дунд нь уралдаад байдаг нь ямар учир өгд юм бол да. За өнгөн дээр энэ 147 дугаартай орсон Өвөрангай аймгийн Богд цомын байж Ойдын бат сайхны одоо хурдан соён бонгор гэдэг баагаадаа гарч исэн баар гэж байна. За энэ алан морьтой тавьж чи одоо ямар учиртай ингэж уралдаад байдаг юм бол за 113 дугаартай хайр даагийг бол одоо нүдсээр байгаа гэж хэлдэг дээ. Одоо үзүүр дээр гаргаад ирлээ. Өвөрангай аймгийн Баян улсын байж Төмөр тэр мөнгө хүчрийг одоо урдан хээр даагаад одоо цөнгөн дээр одоо гарч ирсэн байна. Цааглаар нь бор дааг одоо гарч ирсэн үзэгчтэй. За тэр бор дааг бол одоо энэ Өвөрангай аймгийн Богд цомын байж чулууны санчрын одоо урдан хээр дааг бас одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За арын даагнууд одоо орж ирсэн дээ. 101 дугаартай Өвөрангай аймгийн цомын байж гэрэл хотын даг хүчрийн одоо урдан хээр дааг одоо дөрвийн бөөрөнд одоо орж ирж байна. Хүрэн дааг наатлаар одоо орж ирлээ. Яган газ малгайтай өгöd унтсан. За наатлаар одоо энэ 123 дугаартай цавдар дааг бас үзүүр дээр одоо өнгөний даагнуудаар ороод ирж байгаа. За энэ 123 дугаартай урдааны замд одоо Өвөрангай аймгийн Богд цомын яаж Цэнцүрэнгийн ган тулан одоо хурдан цавдар даага. За арын даагнууд одоо орж ирж байна. 103 дугаартай хар дааг үзүүр дээр одоо орж ирсэн. Наатлаар одоо шүлж Өвөрангай аймгийн Богд цомын Данзангийн намхыг одоо хурдан хар дааг юм байгаа шүү үзэгчтэй хар дааг юм байгаа юм. За цаатал дээр 127 дугаартай хээр дааг сүлзүүрийн даагнуудаас нэлээд ширхэг одоо орж ирлээ. Өвөрангай аймгийн Богд цомын алдартай Цэрэн жимдийн одоо хурдан хээр дааг одоо орж ирсэн байгаа. За ингээд хурдан даагны уралдааны 2 дээр 113 дугаартай уралдаан Өвөрангай аймгийн Баян голын Төмөр Баатрын мөнгө хүчрээ одоо хурдан хээр дааг байгаа. За 130 хэд дугаартай бор дааг бол одоо энэ 4-ийн бөөрөн дээр ороод ирсэн одоо өвшиж байгаа. 139 дугаартай уралдаан Өвөрангай аймгийн хайрхан дулаан цомын Тогтогсрынгийн Бацаагийн одоо урдан бор дааг цаатлаар одоо ороод ирсэн байж. Өвөрангай аймгийн хайрхан дулаан цомын Тогтогсрынгийн Бацаагийн одоо урдан бор дааг одоо өнгөн дээр одоо ороод ирсэн байгаа. За цаатлын даагнууд ч нэлээд ширүүхэн гарлаа. За өнгөн дээр 101 дугаартай Өмөргөмгийн 3 цом байж гэрэл хотын одоо алхаа хүчрийн одоо урдан хүрэн дааг одоо ороод ирсэн. За цаатлаар дахиад бор дааг одоо орж ирсэн дээ. Тэр хиний бор дааг шүү. Өвөрангай аймгийн Дүүргэсмийн
аймгийн алдарт яаж Сэдвсрэнгийн анх хоёрын одоо хурдан бордог цаатлаар одоо орж ирсэн. Цаатлаар одоо орж ирсэн байгаа. За ингээд одоо хурдан даг нуурдаа нэг Өвөр хангай аймгийн Төрөгсмэн яаж Сэдвсрэнгийн анх хоёрын одоо хурдан даг хөдөлсөн. За наадлаар 119 дугаартай уралдааны зам одоо мордсон хурдан дагаас одоо ороод ирсэн одоо орж байгаа. Дундгой аймгийн сайхан ус мэж Мядрын огт хоёрын бор даг одоо 2 дээр одоо ороод ирсэн. За энэ хээр дагны хүүхдийн номер одоо харагдахгүй. За Үзүүрийн 3 даг. За Үзүүрийн 3 дагны ар дээр 113 дугаартай уралдааны замд орсон нөгөө Өвөр хангай баян модын Төмөр хатрын мөнгөчрөө одоо уралдаан хээр даг 4 дээр одоо ороод ирлээ. 4 дээр ороод ирсэн. За одоо жоо хойшоо сууч юм. За эхний 4 даг бол дарын дагнаас жоохон сэрхэн болсон. За 101 дугаартай уралдааны замд одоо мордсон 3 цэсмэг үеач гэрэл одын таг хүчээр одоо хээр даг 5 дээр үзэгчтэй. 139 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөр хангай аймгийн хайрхан дулаан энэ 139 дугаартай уралдааны замд одоо Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сүмээс Огтөвсрэнгийн инхсэг одоо урдан дагад ороод ирсэн. Цаатлаар 149 дугаартай Өвөр хангай аймгийн Төрөгсмэн Бямбын Чулуунбаатар алдрын одоо урдан зэр бүүдэн дагад бас 8 борон дээр одоо гараа авчлаа. За түүний ардтал дээр 10-ын борон дээр энэ 150 дугаартай 150 дугаартай Өмнө аймгийн номон сүм яаж Бат Утгын Цэрэнбатын одоо хурдан онгордог 10 дээр одоо гараа авчлаа. За ингээд эхний 10 даг бол одоо энэ Говьмс урдмөр дуралдааны урдан даг нуурдааны хөтлөөд одоо гараа авчихсан шүү. Зарын дагнуудыг за энэ дагнуудаа ер нь одоо ууршихад буруутахгүй болох юм даа. 123 дугаартай уралдааны зам одоо мордсон Өвөр хангай аймгийн богц бай Цэнцэргийн гандуулан одоо урдан зээр дагад гараа авчлаа. 110 дугаартай уралдааны зам одоо мордсон Өвөр дундгой аймгийн сайхан ус мөж Эрхэнбаатарын Бям зүгтийн одоо урдан зээр талсан цагт битүүд одоо цэнгэр нэмлэтээ зээр талсан дагад гараа авсан. За ингээд энэ дагнууд руу жоох ойртоод өгөөрэй. За ойртоод одоо энэ 10-ын дагнуудыг олж 15 6-гийн бөөрөн дээр одоо өвшилж байгаа дагнууд чөө. 127 дугаартай түр хөнгөн дээр одоо уралдаад байсан даг жоох хойшилсан байгаа харагдаж байна. 127 дугаартай Өвөр хангай аймгийн богц мэж Цэрэн живдийн одоо урдан хээр даг. Түүний ардтал дээр 117 дугаартай Өвөр хангай аймгийн богцмын Улаанбаатар нутгийн зөвлөлийн дарга Чулуунбаатарын одоо хээр даг одоо гараад ирсэн Дуутлын нуруу компани захирал. За одоо нэвтрүүлгийн ивент итгэгчээр одоо ажиллаж байгаа. За энэ 3 дагны ар дээр 129 дугаартай урдан даг гарч ирсэн. За энэ одоо Өвөр хангай аймгийн богцмын үеж Сумын алдарт Цэвэн хурлын сугар хүүгийн одоо онгор даг одоо оршиж байгаа манай. За одоо урагшлахгүй одоо өнгөний дагнууд бол нэлээд одоо холдчихлоо. Үзүүрлэг одоо очиж за зөөлн харуулж яваадгаарай. За энэ хэн дээр одоо урагшиж байгаа 127 дугаартай урдаан хамтсан Өвөр хангай аймгийн богцмын үеж Сумын алдарт Цэрэн жимдийн одоо урдан хээр даг байгаа шүү үзэгчтэй хээр даг. За Сэдвсрэнгийн анх хоёрын одоо урдан дагыг бол Өвөр Чулуун дөржин Батөргөл гэдэг одоо хүн унцъяа. За одоо энэ уралдаанч хүүхдүүдийн одоо бас урам зориг авахаадсан бол одоо үлдлээд арын хоёр даг шиг жоох амраагаад баг шиг байна. Бямбын Чулуунбаатар хөрөн дагыг бол хүүхдэн жоохон амраагаад баг шиг байна да. Аймгийн алдарт байж Өвөр хангай аймгийн богд Төрөгсмэн аймгийн алдарт байж Бямбын Чулуунбаатар одоо урдан даг. Жамчив дөржин Загварсангийн сумын алдарт байж уяа сойлго тааруулан одоо шүрдлууж байгаа. Эрдэнэтийн Төмөн төгс гэдэг хүү одоо унтсан 4 дээр одоо гараад ирсэн байгаа шүү. За ингээд одоо энэ 4 дагууд одоо арын дагнуудаас нэлээд одоо олдсон. Бариа одоо зүтгэж гисэн. Эндээс нэг километр гарантай яваад одоо урд нь даг барианд орно. За хээр дагыг одоо олдсон. За энэ 3 даг бол одоо хол тасарсан. Одоос нэг километр өргөө. За үтсэндээ 3 удаа нэг дагыг одоо авсан. За хээр дагыг нэг гүйлзүүлээ наагур нь аваад ирсэн дээ. За одоо ингээд өдөрийн 3 дагны оронд үнэхээр энэ одоо галтай сайхан уралдаан болгондоо үзэгчтэй. Өвөр хангай аймгийн Төрөгсмэн аймгийн алдарт хаяа Сэдвсрэнгийн анх хоёрын одоо хээр даг ч юм бол сүүл нөндөрөө шүүл одоо урагшлаадаа үзэгчтэй. Цаатлаар нь дундгой аймгийн сайхан ус мэж Мядгийн огт хоёрын одоо урдан бороо даг авж байгаа. За 3 дээр Өвөр хангай аймгийн Баян булсан мэж Төмөрбаатарын мөнгөчрийн одоо урдан хээр даг одоо орж байгаа. За бор дагч бол одоо үнэхээр одоо бярдаж одоо урдаж байгаа юм да. Жохон цаашаа хантаарч гадаг шиг байна. Бусдаар бол одоо бууршгүй одоо урдан байгаа байна. За Өвөр хангай аймгийн Төрөгсмэн аймгийн алдарт байж Сэдвсрэнгийн анх хоёр гэж нэг аргагүй одоо энэ цагт бас хурдан уяаны морийг одоо сайн хурдлуулж байгаа, олон хайрыг дурж байгаа. Түүний одоо нэг илрэл бол одоо өнөөдөр хоёрхан бүсийн уралдаанд одоо хоёулж төр авахыг бол одоо байх газар бол одоо уушилж байна. Тэгээд жоохон цааш яваа. За наад руу битээ хантаараа. Наад чинь хамаагүй шахаж болохгүй шүү. Бариаргаа хөдөл ингэсгээ орчноо. За бордог одоо урагшил саа үзэгчтэй. За инхүү Өвөр хангай аймгийн богцмын засаг даргын 5-ын газар богцмын арт богдын урд морин спорт уяачны холбооны зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн говийн бүсийн урдан морьтой уралдааны хурдан даг барайнд орж ирэхэд Өвөр хангай аймгийн Төрөгсмэн заарлын бухтын даг тэр бор даг төрөө цаашаа хантарах гэдээсэн. За хоёулаа зэрэгцээд авсандаа үзүүр дээр айлн за бор дагыг наанаас нь явуулсаа. За ингээд Өвөр хангай аймгийн Төрөгсмэн аймгийн алдарт байж Сэдвсрэнгийн огт хоёрын одоо урдан бор даг
төрүүлээ үзэгчтэй төрүүлээ наанаас за ард дээр нь дундгойн сайхан сум яач Мядгийн ухтхойн одоо хурдан дагаа аргийн амуу зүүнд одоо хурдлаа. За 3 дээр Өвөр хангай аймгийн Баянгол сумын яач Төмөрбаатарын мөнхчрэн одоо хурдан хайр даг айргийн 3-т одоо хурдлаа. За Өвөр хангай аймгийн Төгөрөг сумын аймгийн алдарт байж Бямбын Чулуунбаатарын одоо хурдан бүүдэн дагвал 4 дээр хэвээр юм биш үзэгчтэй. 4 дээр бол одоо хэвээр юм байна. Өвөр хангай аймгийн Төгөрөг сумын аймгийн алдарт байж Бямбын Чулуунбаатарын хурдан даг цаашаа бас үзэгчдөрөө хантаараад байна. За наадлаар нь хонгордог одоо орж ирсэн. За арын дагнууд одоо орж ирсэн шүү үзэгчтэй. 101 дугаартай хайр даг одоо орж ирсэн. Цаатлаа за дөрвсөн. За 150 дугаартай урдааны замд одоо мөрч Өмнө гомгийн номгон сум яаж Батхутгын Цэрэн Баттай хонгордог 5 дээр шүү үзэгчтэй. 4 дээр Бямбын Чулуунбаатар хурдан даг одоо орсон. 6 дээр Өмнө гомгийн Гурамсын гэрэлт хотын 5 чинь одоо хурдан даг одоо орлсон. За 7-гийн даг одоо нэлээд хэрэг хөлдө орж ирсэн. За нөгөө нэг эмэгтэй хөхд унтсан Дунд гомгийн сайхан сум юм яаж Улан баярын мандын одоо хурдан алаг даг одоо энд орж ирж харагдаж байна. Сайхан наадж байна. Өнөөдөр өрөө төрүүл гэсэн ингээд дааг дахиад төрүүлээ. Тэглээ. Дааг төрүүлээ. Сайхан байна оо. Баяртай байна. За даагныханд хоёроо тийм. Дааг Дорнод аймгийн Сэргэлэн сумын Гардийн Очирбаатар. Тэдний онгонд энэ нөгөө уурал үрээний маань төрсөн. Хэцэгсэн цогоо төрсөн. Сайхан хурдан байна. Сайхан байна. Богд нутагт. Энэ сайхан уул ус намайг өст гоё. Гоё байна. Тэг богд сумын хард хүн сайхан наадам хийж байгаад баярлж байна өө. Сайхан байна. Зохион байгуулалттай өндөр түвшний гоё наадам болж байна. Өвөр хангай бүсдэрч сайхан амуу зүйлээ баяр хүргэе. За баярлалаа. За намайг Дундгой аймгийн сайхан сумын алдарт биш дэлгийн дамдын бүзэр гэдэг. Энэ дааг маань болохоор Дундгой аймгийн сайхан сум Ядрын ухтхой гэдэг. Ахын адуу. Дорнод аймгийн цагаан сумын Цэрэн тишийн жаргал сайхан гэж айл ургаад байгаа. За хэр даг богд цөм зохиомж аймгийн бүсийн уралдаанд сайхан хайрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. За би Өвөр хангай аймгийн Баянгол сумын Төмөрбаатарын мөнхчрэн залуу байж байна. За дагныханд хоёр үү? Хоёрдаа манай аймгийн алдарт чөлөө хойхын савж бай унагаад. Бямбын Чулуунбаатар алдартын бүүдэн даг өнөөдөр аймгийн хамгаалалттай хайрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. Дагныханд хоёр үү? Даг манай өөрөө унганд даг. Аратан борлуулгын явна охин талаас гарсан. За хэмжлээ хэд борлоо тийм. Энэ жил дээр суманда оролдоо төрөөс. Манай тэн шүдэрчийн загар сэрэн гэдэг маань унж хөөхт нь унж байгаа. Хайрагчлаа баяр хүргэе. За баярлалаа. Үнэхээр сайхан сэтгэл өндөр байна. За өөрөөр хэлбэл за би Өмнө гомгийн аймгийн Номгон сумын залуу яаж богино гэдэг. За миний онгор даахны бодон мөгшөлгөөл Номгон сумын Хармагтаа багийн сумын алдарт байж Цэрэн Бат гэж ах юм ануунгаад байгаамаа. За тэг олон хайр өдөр аваарэ. За баярлалаа. Наадам сайхан уу? Наадам сайхан. Наадам сайхан болж байна. За тэгэхээр өнөөдөр богд цөмсгөө Монголсон 3 одоо баг 3 насны морьд уралдаан бас өргөн дэлгэр очиж өндөрлөж байна. Таны хувьд одоо бас морины комиссийн одоо дараагаар ажиллаж бас уралдааны амжилтаа тусгалаа. Сэтгэлдээ хаваацахгүй тийм. Тэглээ бас хоёрын бүсээ баг 3 насны одоо морьдын уралдааныг бас амжилттай сайхан зохион байгууллаа. Тэгээд баяр наадамаас сайхан болж байна. За олон газрын ч одоо морьд ирсэн харагдаж шүү дээ. Тэгж 5 аймгийн 13 сумын морьд уралдлаа. За ер нь одоо гараа барай бол асуудалгүй байна. За ер нь асуудал ямар ч асуудалгүй юм апаагүй сайхан боллоо. За ямар нэгэн гомдол саналгүй наадам сайхан болж байна. За Өвөр хангай аймгийн богд цөм зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан таагны уралдаанд төрүүлж яригдсан дагнуудын байшаглалыг одоо гардуулах үйл ажиллагаа явагдаж байна. За таагны уралдаа бас үнэхээр сонирхолтой үзүүштэй галтай ганган сайхан одоо боллоо. За ингээд хурдан таагны уралдаанд төрүүлж яригдсан дагнуудын байшаглалын за төрүү даагыг Монгол улсын их хурлын гишүүн Хос 2 алтан гэрэл нар одоо бас мотоциклээр одоо байсан байгаа. За ингээд одоо бие төлөөлөгч сумын алдарт баш гөнгөө буудаас байшаглалыг гардуулсан. За амун үзэнд одоо хурдулсан даагыг Өвөр хангай аймгийн богд сумын 2 дугаараг Хүнхрэн галууя за 1 сая 500 мянган төгрөгөөр одоо байлж чиглэлээр гардуулсан. За арийн 3 удаа хурдулсан даагыг аймгийн алдарт баш огт төвшин 1 сая төгрөгөөр арийн 4 удаа хурдулсан даагыг сумын алдарт баш Мачралын Төмөн жилүү 800 мянган төгрөгөөр арийн 5 удаа хурдулсан даагыг аймгийн алдарт баш Дамдын сэргийн Батуул 700 мянган төгрөгөөр тус байж шагналыг гардуулсан юм аа. За ингээд одоо бас өрөмшил медаль мөнгөн шагналыг одоо бас ивент итгэгчид болон за сумар нутгийн удирдлагууд гардуулан өгч баяр хүргэж байна.
Арц богдын урд мөрийн спорт уяжтай холбоо маань сумынхаа одоо хамгийн газартай хамтраад за тэгээд одоо нутгаа гэсэн сэгэлтэй олон хүмүүстэй хамтраад бас аймгийн бүсийн уралдааныг өргөн дэргийн сайхан зохион байгууллаа. Тэгээд одоо их ажлын ард гарлаа. Тэгээд бас наадмын сэтгэлээ хооцохгүй да. За өнөөдөр зүтгэн дөрөв нэ тамгын газартай Сэтрэн тамгын газартай нийлээд аймгийн говийн бүсийн бага үндэсний уралдааныг зохион байгуулад сайхан зохион байгуулж баяртай байна. За ер нь газар хурж ус нэлээд чансаатай уралдаан боллоо тийм. За 4 аймгийн 10 гаруй замын урд тусан хөтөлбөрөөр зурсан чансаатай уралдаан болж байна. За тэгээд зохион байгуулахад одоо дэмжиж хамтарч ажилласан хүмүүстээ хандаж өгч хэлбэр байна. Зохион байгуул хамтарч ажилласан тамгын газрын хамт олон ажлын хөдөлгөөн За энэхүү Уранга аймгийн Богд сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдааны 3 насны уралдаан амжилттай сайхан явагдаж хөндөрлсөн байгаа. За энэхүү сайхан уралдааныг зохион байгуулахад Уранга аймгийн Богд сумын одоо нутгаа гэсэн сэтгэлтэй, за хурлан борны зүтгүүлтнүүд, за аймаг сумын одоо алдарт уяачид бас олноор ивент итгэж оролцож, за тал талаасаа хамтарч одоо энэхүү сайхан баяр наадмыг зохион байгуулсан ба. За имээс одоо сумар нутгийн өдрөлгүүд болон за уяачтай холбооны зүгээс за ивент итгэж одоо оролцсон хувь хүн албан байгууллага, компани, за одоо улс аймгийн авраг малчид, уяачид гэдэг одоо энэхүү баяр наадам зүрх сэтгэлээ зориулж гар биечлэн оролцсон бүх хүмүүстээ хүндэтгэл үзүүлж одоо дурсгалын зүйлийг одоо гардуулан өгч баяр хүргэсэн юм аа. За аргагүй одоо бай шагнал өндөртэй 3 насны морид одоо гурлаа мотоциклийн буюу одоо төмөр үлгийн байтай. За тэгээд мөн одоо бас мөнгөний шагнал одоо өндөртэй өрөмшил медалыг одоо тусгаалan хийсэн гэдэг одоо бас аргагүй зохион байгуулалт өндөртэй ач холбогдол өндөртэй ийм сайхан одоо уралдааныг Уранга аймгийн Богд сумын засаг даргын тамгын газар, за Богд сумын Арц богдын хурд мөрийн спорт уяжтай холбооны хамт олон маань за нутгийнхаа ард иргэдтэй, за нутгаа гэсэн сэтгэлтэй хүмүүстэйгээ одоо бас хамтран зохион байгуулсан юм аа. За иймдээч одоо энэ сайхан баяр наадмыг зохион байгуулахад үнэтэй өнөмөр оруулсан эрхэм хүмүүстэй хүндэтгэл үзүүлж гарын бэлгийг гардуул цаашлахын ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөс юм аа. Өнөөдөр бас Уранга аймгийн Богд суманд маань аймгийн говийн бүсийн одоо хурдан морьд уралдаан бас өргөн дэлгэр боллоо. Тэгээд бас газар хурж хулсан уяачид ирсэн их сайхан зохион байгуулалтаа наадам болж өндөрлж байна. Тэгээд баяр наадмын одоо сэтгэлээ бас хуваалцахгүй тийм. За Уранга аймгийн говийн бүсийн бага урган насны хурдан морьдын уралдаан Богд суманд өнөөдөр зохион байгуулж өндөрлөлөө. За энэхүү уралдаанд 5 аймгийн 13 сумын хязгаарлан шүтлэн дааг 3 насны уралдлаа. Олон сайхан хүмүүсийн дэмжлэгээр одоо суралдаан маань амжилттай сайхан болж өндөрлөө гэж одоо болж байна. За Богд сайхан нутаг бол өнгөрсөн үйлчлэлт бол сайхан болсон. Аварчлалт бол сайхан боллоо. Одоо нэг сайхан жиг өгчөө сайхан ногоо гарах гад. Гэсэн хэдий ч гэсэн одоо манай уяачд маань өргөн дэлгэр одоо сайхан оролцлоо гэж бодож байна. Тэгээд энэхүү наадмын зохион байгуулалтанд оролцсон Богд сумын садаргын тамгын газрынхаа хамт олонд, Арц богдын урд морийн спорт уяачдын холбооныхаа хамт олонд мөн одоо ивент гэж оролцсон бүх хүмүүстээ чин сэтгэлийн одоо талархал илэрхийлье. За энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид хүн Уранга аймгийн Богд сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдаанаас бэлтгэсэн нэвтрүүлгийг одоо хүргэлээ. За нэвтрүүлгийг бэлтгэхэд хамтран ажилласан Уранга аймгийн Богд сумын засаг даргын тамгын газар, за Арц богдын урд морийн спорт уяжтай холбоотой талархал төвшүүлье. За мөн одоо бас аймгийн бүсийн уралдааны одоо шууд дамжуул болон нэвтрүүлгийн ивент итгэгчээр ажилласан Уранга аймгийн Богд сумын Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга Дуутын нуруу компанийн захирал, Хөв төвшин Монгол бүтээн байгуулалтын корпорацийн захирал Гамболдын Чулуунбаатартаа талархал илэрхийлж ажлын өндөр хэмжилтийг хүсье. За ингээд та бүхнийг хурц урдан сайхан хөлгүүдийн хиймэрл ундаа үргэлж мөнхөд хөвээж ухалдгай гэсэн ирүүлээр энэхүү нэвтрүүлгийг хөндөрлөж байна. За дараагийн уралдаан наадмуудаас бэлтгэсэн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.